надад хамгийн гоё санагдсан юм нь ер нь өмнөх ангид өмнөх сезон дээр ч гэсэн ялгаагүй нөөрүүлсийг үзэхээр бүр ингээд нүд баясдаг. Тэрний юу гэхээр зураачийн ажил бол бүр ингээд Монголд хийсэн кино мөн гэж юу гэж бодтол тэгж тийм гоё харуцтай үзүүштэй тийм гоё зураг авалтуудын объектууд байдаг. Дээрээс нь зураглаачийн ажил, найруулагчийн ажил бол бүр ингээд бүр шимтэж вау, энэ ол одоо бүртээ манай найзуудын хийсэн кино гэж бүр ингээд өнгөрмөр хүмүүс төр зарламаар санагтал тийм гоё бахархал төрүүлдэг тийм уран бүтээл. Тэгээс season 2 ч гэсэндээ яг адилхан байлаа. Ам толгонд киноны нөр үлсний юу бол одоо 2 дугаар сесийнх нь хамтдаж ажилласан болон дараалтжсэн залуучтаа бас их баяр үргээ маш томоос том баярыг хүргэе. Тэгээд энэ хүү киноны манай одоо яг эхний тэг үзвэрийн үзсэндээ маш их таатай байна. Тэгээд одоо киноны зураг авалттай хувьд гэрэл тавилж үзчихтэй одоо маш их таалагдлаа. Тэгээд маш том сэдвийг хөндөгч яг шиг байна. Үргэлжлүүлээ гэсэн хэвлэж байна. Онц маш сайн. За Монголд бол одоо сүүлийн үед бол би ийм мартачтай кино үзэв. Я тоор бас нэг сериал хийж үзсэн. А одоо энэ киноны салбарт бас нэлээд хэдэн жил ажиллаж байгаа хүний өдөр нэгдүгээр монтаж бол маш сайн байна. За өнгө, зураг авалт, зохиол. За тэгээд дээрээс нь production design, зураачийн ажил. Маш сайн. Мэдээж бид нар одоосаа хоёр анги үзлээ. Энээс хойшоо юу болох ч гэдэм үү? Бид нар ч одоо энэ бол кино амтлагаа шүү дээ. Би ч гэсэн бас киногоо ингээд хоёр анги эхлээд нээдэг. Тэгээд энд холсон байна. Мэдээж өөр ангиудаас хойшоо орсон л байж таараа. Маш үзэх сонирхолтой. Одоо үнэхээр дүүнэр маань нэр үнэхээр бахархмаар юм сайхан кино байсан. Үзгээсээр арга байхгүй.